Израилийн дөрвөн өдөртөө Элсийн сугаар 7 хоногийн 1 дэх өдөр, 2 дэх өдөр, 3 дэх өдөр болгон 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд миний хөтөлж явуулдаг энгийн яриа нэвтрүүлгийн өнөөдрийн зочноор Монгол Улсын хүний гавья дэмч профессор Хамблам мөн эрүүл мэндийн яамны уламжлалт анхаа ухааны ерөнхий мэрэгжилтэн Дамдын сүрэнгийн нацагдарж хам боролцож байна. Орой мэндийн танд. За, орой мэндийн. За, таны энэ цолгоон шин бол дот юм аа. Монгол Улсын хүний гавья дэмч профессор Хамблам уламжлалт анхаа ухааны ерөнхий мэрэгжилтэн. Гэхдээ нэгэн хүний амьдралд энэ олон ямиг яаж ингэж барж байна? Зарим хүмүүс бол тэгээд өөрт ногцсон үүргээ биелүүлж чадахгүй, үр хөвгтэй хүмүүжүүлж чадахгүй, улстай ажиллаж чадахгүй байдаг юм уу? Тэгээд зарим нэг маань тэгээд годомжинд гарцсан усууд ч байдаг. Та яаж энийг энэ 24 жилд амжуулж чадваа? Тийм, тэгэхээр яг ямар ч хүнд одоо үүрэг ногддог. Үүрэг ногцсныг дагаж одоо хариуцлага ирдэг шүү дээ, тийм ээ. Тийм учраас яг би энэ хашиж байгаа албан тушаалынхаа хэмжээнд бас үүргээ биелүүлээд хариуцлага хүлээгээл одоо 20 хэдэн жил бас энэ салбарт одоо зүтгэж байна. Тэгэхээр албан тушаалынхаас одоо танд бол одоо Монгол төрөөс одоо энэ албан тушаалуудыг өгсөн юм бол бараг байхгүй шүү дээ. Ганцхан яг одоо эрүүл мэндийн яамны уламжлалт анхаа ухааны ерөнхий мэрэгжилтэн гэдэг нь ялчгүй яамнаас өгсөн баг. Бусад зүйлийг таавал өөрийнхөө ястай нэг хүмүүсийн ярдгаар мөн чөрөөрөө өөрөө энэ арчлын 24 жилд хуруу өмсгөө зүтгэж ийж найр олгүй явж ижил энэ хэмжээнд хүрч чадсан баг. Тэг яг доктор Монгол Улсын хүний гавьяд гэдэг энэ цолыг бол Монгол Улсын төр надад 2005 онд хайрлсан л да. Тэг тэрнээс хойш одоо Хамламын хувьд бол бурхан шашны одоо орон хийдүүдийг одоо авч өдөртөж толгойж явж байгаа энэ уламжлалт одоо цол хэрэгмэлтэй. Гэхдээ ер нь ингээд бас үзэгчтэй хандаад одоо лам гэж жоох юм ямар хүн хэлдэг юм? Оточ гэхэр ямар хүн хэлдэг юм? Маарам гэхэр ямар хүн хэлдэг юм бэ? Эсвэл хамч гэдэг юм одоо энэ одоо тэгэл асуу зөндөл юм байна. Гэсэр юу гэдэг гэвш одоо юу ч вилээ сахил өртсөн лам гэдэг ингээд олон юм байдаг. Та зарим нэг тайлбарлаж өгөхгүй энэ ямар утгатай юм? Тэгэхээр оточ гэдэг бол Монголын уламжлалт анхаа ухааны үүднээс авч үзэх юм бол асар өндөр хэмжээний цол хэрэг юм. Цол хэрэг. За энийг бол төвдийн хаадууч гэсэн өөрийнхөө одоо маш чухал нэр хүндтэй тим эмчнэрт лажэ гэж олгож ирсэн. А монголчууд бол энийг оточ гэж олгож ирсэн. Тэгэхээр хааны одоо тушаал хааны зарилгаар олгогддог ийм одоо мэрэгжлийн цол. За гэвш гэдэг бол тухайлбал одоо эрдмийн тэр тусмаа гүн ухааны бүдүүн гүн ухааныг одоо судлаад тэгээд тэр судалсан гүн ухаанаараа нэг өсний эрдмийн зэрэг хамгаалж одоо авч байгаа ийм зэргийн тэр эрдмийн зэрэг тэрийг бол гэвш гавж гэдээ ингэ явж байгаа л да. За хаарам гэхээр маарам гэдэг бол уламжлалт анхаа ухааны үүднээс авч үзэх юм бол бас яг одоо уламжлалт анхаа ухааны эрдмийн зэрэг хамгаалсан хүнд өгдөг байсан уламжлалт ийм том эрдмийн зэрэг байв. Отч нь илүү том уу, маарам бон том юм уу? Энэ хоёр бол яаж ийм нөхөр отчийнхаа хувьд бол яг үнэн чанартай тэр ард түмэндээ үнэхээр одоо эхлээд л их ном утсан байх хэвээр. Тэгээд тэрнийхэн дагуу ард түмний хайр хүндэтгэлийг хүлээсэн. Нөгөө нэг талаар бол одоо төрийн одоо эсвэл хааны одоо тэр зарилгийг одоо хүлээж авсан энэ талыг хэлж байгаа. Нөгөө нэг талаар бол маарам гэдэг бол яг одоо цэвэр эрдмийнхэн талаас нь авсан зэргийн асуудал. Өнөөдөр манай ч гэсэн Монгол Улсын хүний гавьяа гэж байгаа бол нэг ясаараа бол бас отчтой одоо дүүж явах. Нөгөө нэг талаараа бол одоо анагаах ухааны доктор, профессор гэд ингэж явах юм бол эднэр бол нэг зэргийн асуудал л да, эрдмийн зэрэг. Тийм учраас бол энэ уламжлалт анагаах ухаанд бол маарам гэдэг бол манай Монгол орнд сунжаад орцсон ийм аялгау нэрлдэ. Уг үндэс нь бол одоо оточ манрамба гэдэг манрамба гэдэг үндэс үг байгаа. Төвдөөсөө тийм ээ манрамба. Хам болохоор одоо ямар цол хэрэг юм бэ? Хам бол ерөөсөө Монголын бурхны шашны хувьд маш
олон жил одоо хэрэгжиж ирсэн орон хийдүүдийг одоо удирдлаж түүнийг одоо толгойж ном буйныхаа үйл ажиллагааг хийж ирсэн ийм одоо албан тушаал цолоо гэж одоо ойлгож байна. Тэгэхээр ч одоо Монголд хэдэн хамб байна ер нь хамб л. Яагаад энэ чинь бол өөрөө өөригөө хамб гэж нэрлэж болохгүй тийм үү? Тэр чинь тэр орон хийдийнхээ дундаас одоо тэрийг сонгож гаргана шүү дээ. Тэ хий дотроос. Тэ хий тэр чиглэл чиглэлээр гарч ирдэг л ийм л уламжлалтай байсан. Гэхдээ одоо шин доктор гэдэг юм уу профессор гэдэг цолыг бол одоо яг албан ёсоор улс гарын үсэг зураад одоо нэгэ соёлын яам ойрын мөндөө яамнаас байдг юм уу соёлын яамнаас нь ч байдг юм уу ингээд өгдөг. Тэрс нэг юм би доктор хүн гэдэг одоо оронцгүй хэлж болохгүй. Тэгэхээр хам гэдгийг бол одоо хийд хийдээс нь бас хуралдаж байгаа гэж өгөнөч ойлгохгүй. Тэг хийд хийдээс яам тэгээ тэр шашныхаа асуудлыг үнэхээр одоо хэлчихэж байгаа. За энэ хүн бол хам хүн бол нэг ийм хэмжээний номтой, ийм хэмжээний ажлыг удирдаад аваад явах ин гэдэг юм нь бол цаанаасаа ер нь догтцсон тийм таалал байдаг юм л да. Тэргээр л өнөөдөр Монголын бурхны шингэл явж байгаа. За үзвэртэй бид өнөөдөр Монгол улсын хүний гавья дэмч профессор Хамблам Дандын сүнгийн нацаг доржгойтой уулзж байна. Тэгэхээр нэвтрүүлгийн дундуур нэвтрүүлгийн төгсгөл хэр та бүгдэд нэг 10 минутын хугацаа байгаа. Хамламаас нацаг доржгоогоос асуух зүйлээ бэлтж байгаарай. Дараагийн нэг асуулт байна. Одоо жишээ нь урд нь одоо Монгол улсад 1921 он хүртэл шарын шашин байлаа. Төвдөөс орж ирсэн байна. 21 оноос хойш заа шашин гэдэг бол одоо ард түмнийг мунхруулах чар тамхи гэд хорцсон байлаа. 700 гаруй сүм хийдүүдийг өгдөг устгасаа олон мянган лам бас бурхан болсон байх өөрхи 90 онд нөө арчил боллоо бүх юм одоо зөвшөөрлөө гэсэн. Тэгээд Монголд одоо урд нь бол одоо ламын тухай гэдэг юм уу одоо даглал кино хөвлөл одоо сэтгүүл төр чинь л одоо жоохон муу юм бичдэг байсан. Лам гэдэг бол одоо ард түмний толгойгоож байгаа худлаа хэлдэг мөнгө олдог үндэ юуч мэдхгүй нөхдөд худлаа төмтлээ муншаал төвд ном уншаал ингээл баяжаад байдаг нөхдүүд үнгүүгээр зарцлаал гэж одоо канон дээр гардаг байлаа шүү дээ. 90 оноос хойш нөгөө муулаад байсан юм аа одоо модонд гарсан. Одоо гандан дэгчлэн хийдрүүч гэдэг юм уу одоо шинэ лам руу очихдаггүй хөнгөж бараг байхгүй шүү болчиход байна. Нэг талаас нөгөө тал руугаа бүр явчлаа. Та энийг юу гэж харж байна? Хэд ингэж говьж дэвж болох уу? Лам юм уу гэжсэн одоо өөр бараг хүмүүс хэлж штэ одоо лам нам хоёроос бүр залхаад гүйцлээ энэ арай тэндэж гин одоо хүм болгон бараг лам болох нь хүм болгон нам байгуулж гин тэгэл хотлоо яриад ард түмний холхтаад байдаг гэдэг юм таийн талаар юу хэлэх вэ? За тэгэхээр ер нь хүмүүс бол энд залхагч хүшилтэй яг үн жанртаа өнгөрсөн хугацаанд ч юм уу Монголын бухны шишин болоод монголчууд өөрийнхөө түүхийг их буруу бичсэн штэ буруу сурталчилж буруу одоо бичиж ухуул буруу тийш нухуулж исэн учраас хүмүүсийн сэтгэл оюун санаанд бол бас буруу үзэл бодол бол тогтсон. 70 жил өдөө. За тэгээд тэрнээс хойш 90 онд энэ сэргээд ирэхдээ энийг бол бас хөгжүүлэе гэдэг нэг хэсэг нь байсан л да. Аа. За тэглээч гисэн ер нь бурхны шашин бол хүмүүний амьдрал өдр тутам цаг үргэлжид төрсөн цагаас нь энэ ослонгийн мөнх хүсийг үзтэл бүх үйлчлэгээ үзүүлж дусаа өгч идэг ийм том салбар л да. Тийм учраас өнөөдөр энийг бол хүмүүс өөр өөрийнхөө хэмжээнд одоо хүлээж авч байгаа. А тэгвэл өнөөдрийн одоо энэ бурхны шашны явуулж байгаа үйл ажиллагаа бол бас өнгөрсөн энэ хэцүү үе цагт 20 хэдэн жил одоо бас тодорхой хэмжээнд бол хөгжсөн. За үнэхээр одоо биднэрт бол бас дахиад цааш нь хийж бүтээх улам сайжруулах юм бол зөндөө байгаа. А гэхдээ бол бурхны шашныг бол нэг бусад нэг зүгээр нэг шашны сурталж ухуулгатай бол жишиж болохгүй. Ингийн бол монголчууд их том алдаа хийнэ. Дахиад нөгөө нэг сэргэж байгаа үед нь алдаа хийх магадлал бол бусад гэдгийг та ямар шашин хэлж байна? Одоо христийн шашин. Янз бүрийн шашны урсгалууд манайд одоо бараг 70-80 одоо шашны урсгалууд ороод ирсэн байж байгаа шүү дээ. Энэ зөв үү? 3 сая хүний одоо ингээд намаар нь хуваагаад одоо дээр нь шашнаар нь ингээд хуваах нь хэрэг зүг юм бэ? Тэгэхээр яг нь чи одоо Монгол улсын хуулиндээ болохоор хүний сүтгэх бишрэх эрх нь бол чөлөөтэй гэсэн. А гэхдээ яг үнэн чанартай бид нар миний бодлоор бол Монгол улсын иргэн бол төрсөн бол Монгол улсынхаа үндсэн шашныг эхлээд судлах хэрэгтэй.
тэгсний дараа сонголт хийвэл одоо болж байна. За. А тэгэхгүй үнэхээр ямар нэгэн одоо цаг зуурын зөвлд өөрийнхөө оюун санаа а мөн одоо өөрсдийнхөө одоо амьдралыг чиглүүлээд тэгээд дараа нь алдаа болжээ би одоо ингэж буруутаж явж гэх ийм зүйлүүдлөө зөндөө гарч штт. Тэгэхээр эн чинь нэг талаараа бас нэг буруу замруул одоо яваад байдаг байхгүй. Тэр утгаар нь бол би монголчууд нэгэнт монгол улсыг ол төрсөн монголын газар нутагтар одоо энэ сайхан эрдэн түмнийхэн төрлийг олсон хүмүүс бол эхлээд монголынхаа олон мянган жилийн турш байсан энэ бүддийн шашныг бол судлах хэрэгтэй. Бүддийн шашин бол үнэхээр гүн ухааны асар том өндөр төвшөнд зохиогдож айлдагдсан учраас бол зүгээр нэг судлахад бол бас хүндрэлт энд бол хичээл зүтгэл үнэхээр тэр одоо сэтгэл гаргаж ийж судалж тэр мөн чанарын ойлгосон цагт бол үнэхээр агуу номлол юм байна да. Энэ бол үнэхээр тэнцсгүй одоо ийм агуу сургаал ном байдгийг гэдгийг ойлгодгийм л да. Уу би тэгэл танаас асууя л да. Одоо шарын шашны одоо жинхэнэ одоо том далай лам маань одоо далай лам гэдэг нийт одоо дэлхийд байгаа шарын шашин төмсийн одоо хамгийн том лам нь далай лам тийм ээ. Тэгэд яагаад энэ төвдийн байдал ингэдэг юм хэцүү вэ наа? Үнэхээр тэд маань ийм одоо маш их гэгэрсэн буян үйлддэг муу юм хийдгүй ийм ард түм. Тэгэд энэ шарын шашин маань төвдөөс үүсэлтэй. Тэгэд тийм байхад яагаад энэ төвдийн ард түм ийм хэцүү амьдралтай байна? Яагаад одоо энэ сүүлийн үед сүүлийн хэдэн жил одоо бараг 100 хэдэн төвдхөн амьдараа зулын гол болчлоо. Тайны юу гэж үтсэн ямар учир шалтгаан нь юу вэ наа? Тэгэхээр энэ дээр бол бас яг тэгж ойлгож болохгүй л те. Төвдийн ард түмэн болоод монголчууд энэ бүддийн шашныг судалж байгаа хүмүүс судлаад номоо уншаад ингээд энэ шашныг аваад явж байгаа хүмүүс болгон өнөөдөр таны хэлж байгаа шиг бүх юм нь ингээд үтэл ерөөсө хамгийн одоо дээд нь болоод явчихна гэсэн ийм онол үндэс бол одоохондоо байхгүй. Ягаад гэвэл хүн болгон өөрийн гэсэн хов тавилан үүлийн үр хүлээж байгаа. За зүгээр би бол мэдхгүй зүгээр ямар ч улс үндэстнийг бол харийн одоо юм уу усад одоо шалтгаан нөхцөл тухайн улс үндэстний өөрийнх нь улсаа удирдах одоо тийм ямар нэгэн байдлаас болоод энд одоо юм орох тохиолдлыг бол бид өгөөсөхгүй шүү дээ. Аа. Монголч гэсэн юм л байсан. 1921 онд одоо арчлагээд бид хувьсгалт гээл одоо эхэлсэн. Тэр цаг мөчх байсан. Тэрний дараа бидний өнөөдөр 90 он болохдоо бид энд одоо алдаж явжээ. Ингиж буруучаа гээлээ шүү дээ. Тэгтэр чи эний чинь бол бид нэр зүгээр нэг ингийн хин таавы төр ч юм уу ингээл яг тэр өнцгөөс нь хараад тэгж болохгүй ингэхгүй гээд өөрсдийнхөө үзлийг бол тулгаад бол бас болохгүй л дээ. Аа тий. За тэгэхээр дараагийн нэг асуулт байна. Хоёлаа одоо бас нэг ингийн яриа юм ч одоо өөрийнхөө бас бага насны тухайд яаж яваад одоо ингээд лам болоод ханагаа ухаанд хүн юмдаг ийм болчваа. Өөрөө аль аймгийн хүн бэ ингээд? Би Захаа аймгийн Цагаан шил уулын сумын Цагаан шуугуул. За. Нөгөө удам судагт маань бас номтой лам маран бэ отч гэдэг юм уу одоо хүн юмдаг ийм хүн байсан уу танд байгаагүй. Яг манай удамд л сайн лам нар байсан. Аа мэдээж одоо бас энэ уламжилт ханагаа ухааны чиглэлээс одоо ном үзчихсэн эрдэмтэн мэрэгд байдаг. За манай аавын талын хүмүүс бол бас төрийн одоо тийм нэгэн алтан тушаал хасчихсан ийм усуд байсан юм л да. Тэгээ яг тухайн үед яг л одоо төрүүний таны хэлдгээр бас баримтлагдаад тэгээд бүр одоо юу гэдгийг энэ Сибирт авчиж хөөрхи хорогдсон юм билээ. Одоо тийш нэгээр явсан тэгээд ингэсэн. Тэгээ миний хувьд бол 1975 оноос хойш энэ төвд хэл бичиг, уугуржин монгол бичиг. За тэгээ бүддийн одоо энэ агуу ном руу бол өөрийнхөө дур сонирхлоор л одоо сурсан л да. А тэр үед 10 дугаар ингээд төгсөөд ямар сургуульд орсон? Би тэр үед бол 10 дугаар ингээд төгсөөд усны ач хүн, Шарингуулын усны ач хүн техникум сурж исэн үедээ би энэ номыг өөрөө хуваарь үзсэн. За. За тэгээ би нэг усны ач хүн техникум төгссөн. За. Дараа нь шашны их сургууль төгссөн. За. Дараа нь тий. Дараа нь Монгол улсын их сургуульд нөгөө гадаад харилцааны сургууль төгссөн. За. За тэгээ би нөгөө ямар хэлтэй гадаад харилцаа төгссөн. За яг хөө тэг англи хэл. Англи хэл. Тэгээд тэгээд дараа нь 88 онд манай гандан тэгчлэн хийдээс надыг бас залуучууд тэр үчи эми ном утсан хүүхдүүд залуу лам нар дотроос сонгож аваад 88 онд одоо төв хороогоор нэг жил хүлээгдэж агаад шалгуулж агаад
Тэгээд нэг энэ ихрүү одоо далайн өвшин байгаа төвдийн эмнэлэг зурхай институтод очиж нэг 3 жил тэнд төв дангаахан судалсан л та. Төвдөө судлах уу? Ангаа төвдөө судлах. Тий. Тэгээд одоо яг уу 90 онд бол энэ Монголын уламжлалт эмнэлэг сургалтын төв манд атсангаа байгуулад ингээл одоо өнөөдрийг хүртэл энэ эрүүл мэнд боловсрал шашин соёлын салбарт л одоо зүтгэж байгаа. Аа. Юу би ч одоо нэг их учиргүй шашин шүтээд одоо итгээд байдаг ч бас хүм биш л те. Одоо би одоо юу гэдгийг оюутан багтай герман ч одоо би нөгөө христийн сүмд нь очиад зүгээр сонирхчээсэн. Тэг чи бас лалын сүм байдаг юм лалын сүмд нь зүгээр сонирхчээсэн. Тэгээ зүгээр тэр Кораныг би одоо Германил дээр уншиж үзлээ, англ дээр үзсэн, одоо нөгөө Библийг уншсан. Одоо шарын шашин дээр одоо ямар юм байдгийг ер нь л нүгэл бити хийх гэсэн ерөнхий нэг зарчим байгаа юм зүгээр аль шашинд тийм ээ. Нүгэл бити хий, хүн бити хуур, энэ бол нүгэл болноо гэдэг. Тэгэхээр би саяхан нэг хэдэн өдөр өмнө нэг ламтай танилцаад ингээ яриад өгсөн чи одоо ер нь сүлөөч одоо манайд бас ингээд хотлоо нь уншдаг тийм улсад гарсан ганц нэг байгаа баг шүү мэрсэр гэж тэгж ярьж байгаа. Одоо би асуухгүй. Одоо энэ ном уншаад байдаг тэгэл энэ сони хэвлэр ч одоо зарим хаяа нэг бичтгийн зарим нэг нь одоо үнэн уншиж байгаа, хотлоо уншиж байгаа гэж мэдэх юм биш одоо төв дээр уншиж байгаа болохоор тэгэхэд үнэхээр одоо тэр уншиж байгаа ном нь одоо нөгөө хүний эрүүл мэндэд хэрэг болдог ч юм болдгоо ч юм бид мэдэхгүй шүү дээ ойлгох болохоор тэр талаар та юу гэж хэлэх үнэ товч ярихгүй. Бид бол үнэхээр энэ шашныг бол ямар ч хүн одоо судалж байна. А тиймээ бүддийн шашин бол бүх шашнуудын оройн чимэг болж оршин тогтнож байгаа гэдгийг л одоо хэлхийг хүсэж байна. Тэгм учраас бүддийн шашин дотор бол яг хүмүүний амьдрал тусалдаг, дэмждэг энэ чухал одоо үзэл бодол судар тарины ёс бол тэр чигээрэ батлагат. Одоо шинэ монголчууд би ингэж ойлгодог байсан. Ер нь бол заашаа надаа ингээд ам дээр очиад за одоо манай юу гэдгийг тэ мөний бие юм байна одоо яах вэ гэдэг юм. Одоо энэ ойднууч очиад шалгалтанд орох гэсэн ном уншуулихээр за тэр ном уншихэл уншилчдаг үсттэй тийм ээ. Гэхдээ танай мамбат атсан хэд дээр одоо бас тэгж болох уу? Болно. Одоо манай одоо тэ мөний бие юм байна. Бас тэгээ уншиж байгаа. Маш уншина. Маш уншина. Гэхдээ гол нь болохоор та нар ч нь болохоор нөгөө энэ тангаар хүмшиг ангаадаг. Би одоо өнөөдөр тань дээр очи энэ ярилцахад орё гэдэг ус гайхлаа л да. Тэр чи урд нь хэдэн жилийн өмнө очиход нэг жижигхэн хийд байсан. Одоо энэ зурган дээр байгаа тийм ээ. Мамбат атсан хийд гэх. Тэрнээс хойш хэдэн жил очиж гож байгаад өнөөдөр очисон чинь өө хажуу талд нь хоёр том байшин босчих. За би бол өөрө барилгын хийж дээр өнөө үед бол тэгээ тэрвэл ямар үнтэйгээр босч байгааг мэднэ. Хэдэн давхар үед 9-10 давхар үед байсан. 9 давхар. 2 нэлээл их мөнгөөр боссон байна. Тэгэхээр тэр мөнгө ханаас гарва. Би одоо цагцсан нэг хүний дагнан хармаа их сонирхдаг болчоод байна шүү. Нийгэм дотор ч нэг хэсэг нь амьдрал аягүй хэцүү болсон. Нэг хэсэг нь бүр 2-3 үеэрээ биш 20-30 үеэрээ идээд барахгүй хөрөнгөтэй болсон. Тэгээ нөгөө ядуу хүмүүс ба нөгөө баяцуудын гар муу хэлнэ. Аяг нь одоо шүү лоо үрцэн хэдсэн юу гэдгийг янз бүрээр ярьдаг. Таны хувьд яаж энийг амжуул хоёр том байшин барээд авах гэдэг ч одоо тэр жоохон зайд шүү дээ. Тэгээ нэг нь бүр дотор нь орж үзлээ. Одоо манай үзэгчдээ гарч яхад манай телевизээр гарч байгаа хэд хэдэн зургууд дарсан 150 60 зураг дарсан. Дотроо бол үнэхээр супер байлээ. За манай ер нь тэр болгон ихтэй сургуульд байдаггүй сайхан нойлтой одоо тэр номын сан дотор тавилга за эмлэг дээр бол би зөвөр тэр орч халуун утахгүй ажилтанд орох гэж байгаа юм байна тийм ээ. 9 сарын 5-наас гэсэн баг. Үнэхээр сайхан зүйл байна. Тэгэхээр яаж энийг ханаас мөнгө болоод босгочих вэ? Эсвэл та нам уншаад хүмүүсд одоо за нэг нам уншихаар хэдэн цас гээл 1200 гаар авчгаад ийм хөрөнгөтэй болчих уу? Яа, эсвэл сургууль байгуулсны үр дүнд ингэж мөнгөтэй болов уу? Тэгэхээр би нэг зүйлийг хэлхийг хүсэж байна. 1994 онд, 93 онд би нам датсан хийдэ бас байгуулсан. Одоо хийдихэн шавыг тавьж барьсан та. Тэр үед бол Монголын одоо хүн болгон мэдэж байгаа. Монголын одоо эдийн засгийн дараатайд нөгөө картын баранд орсон үе байсан. Тэгээ би бол тэр үед бол ямар нэгэн ханд мөнгө одоо ингэж одоо ард түмэндээ зарж ингэсэн байдгүй. Тэр үед нэг 100 хэдэн мянган төгрөг миний хамгийн дотны хүмүүс өгсөн байдгийн. За тэгээ би энийг яаж одоо мэдээж тал дээрээс босч ирсэн энэ хүн чинь яасан гэхээр тэр үед ардын банкнаас би зээл авсан хүн. Тэгээ зээл аваад энэ
одоо туслах устд туслах анагаахууны мам татсан хийдэ байсаа. Зээл буцааж төлсөн. Дараа нь зээлээ төлсөн. За тэгээд энэс гадна бол яаж ийн өгтөр би бас гадагшаа явууд нилээх ажилласан. Баруунд явууж ажиллаа. Тодорхой мөнгийг олж ирж бусад салбаруудаа одоо бас амдруулж ингэж явсан. А нөгөө нэг талаар бол ер нь энэ 20 хэдэн жилд бол доотлон 18 цаг ажиллажээ. Өдрийн. Тийм учраас бол ажил хөдөлмөрийн одоо тэр үр шимээ гэж одоо бод. А нөгөө нэг талаараа бол энэ саяын хоёр том отчмар мөрийн сургуулийн одоо сургалтын өргөтгөлийн барилга 9 давхар барилга шүү дээ их том барилга. За маам татсан эмнэлгийг бол ингэж шинэ өргөтгөлийн барилга барьсан явдал бол дахиад Монгол улсын одоо банк эндээс бол зээл авсан. Тодорхой одоо 20 жил бас одоо байгууллагч нэг ашигтай явж иж оршин тогтноод тэр утгаараа яасан мөнгөө бол бас ийш нь одоо оруулсан. А тэрнээс бол төрүүний таны хэлдгээр бол одоо лам хуургууд юм уу энэ орон хийдүүдийн эдийн засаг бол их муу байдаг шүү дээ. Ер нь бол хүмүүс мэддэггүй. А би бол лам хүнийхээ хувьд яг үн чанартай мам татсан хийдийг үнэхээр өөрсдийнхөө одоо юмыг авч явах чадахгүй болох тохиолдолд нь өөр бусад салбараас өөрөө хамт олонтойгоо илүү сайн ажиллаж ийж тэрийгээ бол бас уян хийж индэ гэж бод бас тэтгэж авч яд. Тэр яг одоо эцээд төрөөсө хэн сайн ажиллана хэн зөв ухаантай тэг тусмаа мөнгөний шунлгүй байгаад тэгээд бас нэг урдтын одоо их ёроол тавилан бурхан гомчих сүмийн хүч энэ л бол байсаа. Энийг бол би баталгаатай одоо мэдэрсэн. Танаар ном уншуулгыг л одоо тодорхой тариф байх уу байхгүй юу? Одоо тэр номыг тэтэр одоо уншуулнаа гэх. Би бол одоохондоо яг урлын тэр уншиж байгаа уншихаас энийг хүн болгонд уншаа сууж явах үндэ цаг байхгүй. Цаг байхгүй. А хуралдаар бол одоо тодорхой тариф бай. А тэрийгээр бол хурлаа одоо уншуулад сүсгтэй болон өөрсдийнхээ. Тэгээ түрүүний таны тэр нэг асууж ярьсан юмдаар би нэг тайлбар өгөхийг хүсэж байна л да. Яг үнэн чанартай уншуулад ямар нэгэн одоо санаандгүй тохиолдох гэж байгаа юмнаас аврагдцсныгаа утгатар ярихгүй байна л да. Аа хүмүүс. Хүмүүс ярихгүй. За. Тэрийг уншуулахгүй мө засуулахгүй явж хагаад тэрний эдэлчингүүдээ одоо яах вэ гэдэг байхгүй. Уу ч одоо Монгол хүний тийм биш зан юм. Тэгэхээр эн чинь бол Монгол бурхны шин бол хүмүүсийг тийм одоо тохиолдлоор одоо цааштай үүсгэж байгаа юм. Зурхайгаар зураад гариг ирэхсийн нөлөөл юм байна. Чиний эрүүл мэнд чи ийм нөлөөтэй юм байна. Тэ? За өнөөдөр бол өөрө хэрэгт орж магдгүй юм байна. Албан тушаал хашиж байгаа хүн гуртал зарим зурхай нь жилийн байдлаас болоод гарын үсэг зурхад тэр нь эргээд хил ам татдаг одоо ийм л юм байна шүү дээ. Тэгэхэд тэрийг мэдхгүй мөртлөө энэ шашин муу гэдэг талаас бол тэр бол Монголын ард хүмүүс бол бас ярьж болохгүй. Тэр бол цэвэр зурхаан зурхайгаар яаж. А хоёрт нь би нэг юм хэлэхийг хүсч байна. Яг таны асуусан асуултанд хариулт өгч. Судар тарны ёс бол яг үнэн чанартай хүний амьдралд баталгаатай нөлөөлдөг. Өрдснөө сэргийлдэг, нөлөөлдөг, цааш нь авардаг, цааш нь дахиад тэр муу юм гарахгүй ийм хэмжээнд зохиогдоод бурхтууд айлтцсан энэ зүйлийг л бид одоо өнөөдөр харин хэрэгжүүл. Тэгтээ тэрийг яг бодит үр дүнгийн гарган гэхэд бас харин лам нараас бол үнэхээр чадвар чадар шаарддагнаа хугацаа шаарддагнаа тийм л би нэг асууя да та хариулна гэж хэлж болно. Жишээ нь одоо энэ томцууд гэдэг их хурлын гишүүд хэмүүл өөрчч хэм одоо юу гэж хэлэх юм гэдэг бол өөр өөр лам дээр очдаг тань тийм хүмүүс нь ирдэг том одоо их хурлын гишүүд байгаа юу. За нацагдар чамайг одоо болохоо байлаа тийм нүг л хийчлээ гэдэг юм уу. Одоо юу гэдгийг тэдэн дээр бүмиг идчихлаач гэдэг юм уу. Эсвэл зүгээр миний талаар нэг юм ном уншаадаг өч гэдэг тийм хүн байх байна. Томцууд надтар бол үнэхээр тийм юм идчихлээ уучлаа гэж ирдэг хүн байхгүй. За зүгээр би бол олонтой хүн. Манай удам ухсаач гэсэн аав ээч гэсэн олонтой байсан. Тэр зан чанараараа юм уу би бол маш олонтой байдаг. Тэгэд яг олон дотор чинь янз бүрийн танил найзууд байна шүү дээ. Тэд нар мань ирээд өнөөдөр нэг ингэж тусалж харга байна уу гэвэл би чаддаг юм а чаднаа гин а чаддаг юм а би чадахгүй гэдгээ л хэлдэг. Тэгэл болоо. Энэ арчлын 24 жилд үнэхээр өөрийн пүүс компаниа том босгоод ирсэн мөнгөтэй болсон гэдэг юмшвэл таны хэмжээний одоо энэ том хийд олон юм босгосон байна. Би дахиад бүр эхнээс нь дурддгийг түрүүн дурдсан гүйцэгчтэй. Тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэгт Монгол улсын хүний гавья гэмч профессор Хамблам
амьдсэрнгийн нацаг доржгоо оролцож байна. Тэгэхээр нацаг доржгоо бол бас эрүүл мэндийн яамны уламжилт анагаа ухааны ерөнхий мэрэгчлэлтэн гэдэг аль байсаар аль башдаг юм байна. За нацаг доржгоон одоо үйл явуулж байгаа үйл ажиллагаанаас би нэг хэлий. Тэгэхээр та бүгд мэдж байгаа 11 дугаар хороолын хойд одоо нөгөө КТМС-ийн тэнд байдаг Мамбат атсан гэдэг аль байсны нэр нь Монголын уламжилт эмнэлэг сургалтын төв Мамбат атсан. За дээр нь энэ бол дотроо юу явж явж байгаа нөхөр бусдад туршлах уу ангаах ухааны Мамбат атсан хийд ном уншдаг газар нь байна. За оточ Манрамб дээд сургууль гээд одоо шинэ байранд орцсон сургууль байна. Дээр нь Мамбат атсан эмнэлэг гэж яг урдаас нь харсан тэр бас 9 давхар том барилга байна. Дээр нь Мамбат атсан эмийн үйлдвэр гэдэг энэ олон зүйлийг л 24 жил та босгож чадчихэ. Энэ зурган дээр би харж байна. 98 дахин сэргийн байгуулсан Монголын уламжилт эмнэлэг сургалтын Мамбат атсан хийдээ 1760 онд хүрээнд байгуулагдсан бусдад туслах уу ангаах ухааны Мамбат атсан хийд гэдэг 1938 онд авсан зураг. Энэ олон зүйлийг та 24 жил амжуулсан байна. Өдрийн 18 цаг гэдэг бол зарим үед багтахч байх бараг. Одоо 58 дахь насанд ороод явж байгаа. Тэгээ яаж энэ залуу харагдаж байна? Би өөрөө ч уулзаг байхдаа заа нэг 40 жоохон гарч байгаа болов уу гэж дотроо бодож ирсэн. Ер нь лам нар чих овртой байдаг штэ. Тэгээ өөрөө ч бидний нөгөө багад үдчихсэн каноунд бол мундаг тарган үзээтэй одоо тэгэл ядуучдын мөнгийг л одлоо хилээд авдаг ийм нөхөр гэсэн. Өөрөө бол одоо тун залуу харагдаж байна. Яаж энэ тангийн хүч юуних уу? Тэгэхээр ер нь хөөрөхгүй хэмж татахгүй. Хинч гэсэн одоо энэ арих тамих ингээ муу зуршлуудтайг бол хэрэглэхгүй байх. Төвний хажуугаар бол ямар ч хүн сайхан эрүүл саруул явж болно. Тэгэхээр эдээ ундаага их сайн тохируулах хэрэгтэй. Хоол ундаа баг одоо идэж цагт нь зөв хооллоод тэгээд тухайн одоо улирал цаг улиралтайгаа одоо тохирсон одоо энэ уламжилт анагаах ухаан чинь үнэхээр агуу тийм онолтой л да. Тэр онолыг одоо барьж явах. За тэгээ ер нь одоо би нэг л юм одоо таны сая асуултанд өмнө нь боддгоо байлаа. Сая ягаад нэг санаа орж ийн л да. Ер нь энэ их зүйлийг хийхэд нэг жижигхан амьдралын ч юм уу нэг хувийн ч юм уу гэж явсангүй. Бусдын тусыг бүтээх гэдэг асар их том хүсэл сэтгэл зориг байсан учраас энэ зүйлийг мэдэрсэн. Энийг хийж яхад цаг хугацаагч нэх мэдэрсэнгүй өнгөрч юм. А нөгөө нэг талаар бол бусдын тусыг хийхдэр энэ нэг ажил нь ингээд амжилт сайхан болоод нэг хүн баярлаад нэг хүн эдгээл ингээд явж байтал нөгөө талд нь дахиад нэг хүний бас нэг өвчнөө одоо эдгээх гэсэн ийм асуудал гараад ирдэг учраас тэр лүүгээ ингээд мэрэгжлийн хүний хувьд одоо ороо явж ирсэн л надад бас ингэж таны хэлээд байгаа шиг тийм. А тэгэхдээ уламжилт анагаах ухаанд бол маш чухал одоо хүмүүнийг эрүүл байлгадаг өвчнөө сурсан сэргийлдэг ёстой одоо сайхан 15-ны сар шиг агуу сайхан царай зүстэй болгодог тийм одоо эмчилгээний нүдлүүд байдаг л да. Тэгвэл би одоо үнэхээр тэрийг хэрэглэх нас маяж бас болоогүй л гэж одоо бодож байгаа шүү. Тэгэхээр ер нь насны тухай нэг боддгүй л дээ бодох заваалах. Тэгээд та бол эхнэртэй өнөө. Тий. Эхний хүүхэдтэй. Тий. Аа за. Та ер нь хэр баян хүн бэ? За хэр баян хүн бэ? За би бол мөнгө төгрөгөөр баян гэдгийг ерөөсөө бурхны номч тэгж хэлээгүй. А хүн номоор баялаг байх. Тийм ээ. А сэтгэлээр баян байх. Сэтгэл ариун байх. Энэ бол хүмүүний амьдралын хамгийн чухал зүйл гэж одоо бодож байна. Гэхдээ би ч бас сэ баян байлаа гэдээ яах юм бэ? Жишээлбэл авсан даваад авахгүй. Тэгээд баян байлаа гэдээ яах юм? Би хоёр хөлтөө хоёр гутлал өмснө үсттэй. 20 гутлал өмсөхгүй шүү дээ би нэг зэрэг тийм ээ. Тийм учраас бол энэ мөнгө төгрөгөөр баян. Гэхдээ яг урдны өрөөлөр хүмүүс их баян одоо тансаг байхыг бид үгүйсэхгүй шүү дээ. Тийм учраас тэр урдны өрөөлийнх нь баян тансаг одоо энэ амьдралдаа эдэлж байгаа хүнийг бид нар муу хэлээч хэрэг байхгүй. А одоо зүгээр харин буянтны буян даган байж гэнэ гэдэг дээр үе явжсэн тэр логикоор явуул харин өөрсөнд хэрэгт. За би дараагийн асуулт асууя. Одоо ер нь бас цаг маань одоо нэг 20 минут орчим байна. Та тэгэхээр болж өгөл миний асуултуудад товч хариулбал бас үзэгчдийн их сонирхж байгаа зүйлүүд байгаа л байх л да. Зөндөө зүйл байгаа. Гэхдээ жишээ нь одоо олгоо хөрвөл одоо Монголын уламжилт анагаах ухаанаар яаж хийдгэх? Олгоо бол одоо хүмүүс өвддөг шүү дээ. Орчин үеийн эмнэлэгчид гэж одоо хутгаар хагалж байгаа л аав шүү дээ, тийм ээ. Отчмаар юм бол яах олгоо хөрөөд тэнд орчих. Тэний талаар бүр
өвчний одоо шалтгаан нөхцөл засах харах гэдэг ингээ бүх юм байдаг. Эдгэж чадах уу? Эдгэнэ. Авахгүй гарав. А эдгээ тэрхтээ тэр бол одоо үед бол бид нар юм байна шүү дээ. Эн чинь хэдэн мянган жил эдгээгээд ирсэн юм аа. Тэр үед одоо олгоогоор ингээд одоо бүр хүндэрсэн нөхцөлд одоо ам эрсдгийг одоо бид үгүйсэхгүй шүү дээ. А гэхдээ олгоо өгдөж ээ гэдгийг хяналтаар одоо нөгөө маран бууч нь нутаг орныхныгаа бол ингээд бүр маш сайн мэдчихсэн шүү дээ. Урд нь. Тий, тэгээд тэд чинь нөгөө тандык бүгд ингээд нутаг орны хүмүүс нэг ёсны маш том одоо өрхийн эмнэлгийн хяналтанд байсан байж тээ. Одоо социализмын өмнө. Тий, тэр бүр олон зууны турш. Тэгэхээр чинь тэдний мэдээд тэрнээс нь урдсан сэргээлээд юм өгчих таар тэр бол өвдөхгүй л байх юм. Энэ анагаахын нэг онцлог нь юу гэдэг тэр за өвдлөө тэрний анагаа дахиад цааш нь гарахгүй аргыг баталгаатай судалсан юм гэл уламжилт анагаахны өөрийнх нь онол байдаг юм л да. Гэхдээ жишээ нь одоо юу гэдэг дайм балдын явуулаад одоо ингээм ном сумаар харуулчлаа гэж байна. Тэгэхээр ч одоо тэгэд нөгөө уламжилт анагаар хоонд бол нөгөө энэ тангаа тэнцэн төрхөл одоо юм нөхөө. Тэгжээсэн чинь заяахтай айдлахын биш. Тэгвэл тэнд чинь бүр одоо бас монголчууд чинь бас одоо манай эрний өмнө одоо Монголын одоо дэлхийд нэртэй байсан монгол эмчнэр бол тарихны мис хагалбар хийжсэн гэдэг нь бол манай нутгаас олдсон олборууд одоо илэрхийж байгаа. Тарихны мис хагалбар. Тэгээ 1875 онд бас энэ Хөхнөөрөөс бол монголчууд хүмүүний тарихинд одоо тийм мис ажилбар хийжсэн байна гэдэг. Одоо яг тэр хийжсэн багднууд бол өнөөдөр хоцрогдсон л доо. А тэгвэл тухайн үе цаг үедээ бас шаардлага хангаж л байсан байх. За энэ танаа дээр бол одоо шинэ бомб тавих юм ба толгой чинь одоо яаж байгаа юм бэ? За тэгээ нөгөө хүчээр утна гээл тийм ээ. Уу манай нэг найз гэдэг инх баагаа өөрөө мэдхүүл одоо бас германд байсан юм аа. За тийм. Бидний хамжигтай. Тий, радикали төрөөд эг байгаа маань энийг барьж байгаа зүгээр болгосон л доо. Гэтэ ийм ээ энэ. Хүмүүс ч одоо байна шүү дээ. Ерөөсөө ингээд нөгөө эмнэлгээр явж байгаад бүтэхгүй болоод эмнэлэг одоо ерөөсөө за ер нь баг найдлахгүй ч гэдэг юм уу чадахгүй маань гэхээр л лам бараадаг. Нөгөө нэг югдөг лээ ч одоо юу болдохгүй л яана гэдэг шиг л нэг тийм болоод байгаа юм биш үү хүмүүс ч. Ер нь шууд та нар дээр очихоос илүүтэйгээр анагаахын эмнэлэг дээр очдог. Тэгээд нөгөөдүүл нь чадахгүй болохоор лам бараадаад байгаа юм харагдаад байх юмгүй юу? Яг энэ уламжлалт анагаах ухаанаа бид нар бас нэг олон жил ингээд муулцсан учраас бас өнөөдөр төдийлөн одоо хүмүүс бас авчидахгүй гэж болно. А тиймээ уламжлалт анагаах ухаанаар анх эхлээд үзүүлээд өвчнийг шинэ сургалтаар нь эмчлүүлчих юм бол насан туршдаа тэр нь өвдөхгүй байх магадлал бол маш өндөрөө. Тийм учраас бол уламжлалт анагаах ухаан бол маш одоо төгс эмчилдэг шүү л гэдгийг хэлэх гэж байна. Гэхдээ би нэг юм асууя. Одоо жишээ нь христийн шашин гэдэг юм одоо тэнд очихорч ингээд мөнгө өвч нам уншуулахгүй. Одоо Европод хараад байна. Орол зүгээр ингээд сайхан нам уншиж байгаа. Манайд ч заавал мөнгө өвч уншуулна гэхин тэр одоо ямар өчр байна. Одоо лам хүн юу гэдгийг 41 тарифгүйгээр зүгээр өргөл барьцаар хийдэж болдгоо юм яа гэдэг. Тэгвэл монголчууд цалингаасаа одоо барууныхан шиг те цалингийнхаа 10% хөө. Ноо 10% өгч хэрэгтэй. Аа биш 10 чинь чинь бурхан юунд герман лов 1% гэдэг л нэг юм байх. 3%. Аа. 2% ян зүрэл те улс үндэстэнүүдэд ян зүр бай. Танай лам нар цалин хэд авах вэ сарын цалин? Манай лам нар одоо нэг цалин 250-аас тэгэл нэг гоо тэгэхээр амьдрахад хэцүү юм байна шүү дээ. 400-500 гэж ингээл явж ийн л да. Гэхдээ байр авыг үлч чадахгүй нь шүү дээ. Нөгөө ийм баг хэмжээний цалинтай үнд чинь орон сууцны зээл олохгүй. Тэгэхээр яах вэ? Тэгвэл одоо бид нар бол харин тийм учраас бид рүү хэлээ шүү дээ. Монголын бурхны шнийг одоо энэ ард нь одоо бид нар л ингээл та нар одоо ингээд аваад хэдчлээ уучлаа ингээчлээ гэдэг. Яг үнэн чанартай бол би түрүүн хэлээ шүү дээ. Би мам татсан хийдийн лам хуургуудын зардал юмыг өөр салбраасаа бас ингэж дусаж хэмжиж авдгийм аа гэж тий. Энэ бол их ойлгомжтой. Гэхдээ муу гэж би ер нь хэлэхгүй байна. Жишээ нь одоо танаа сургуулийг төгсөн, Отонч Баарам дээд сургуулийг төгсөн залуу одоо анагаах ухааны дэд сайд хийж байгаа. Амар хүлээ. Эрүүл мэндийн яамны. Эрүүл мэндийн яамны дэд сайд хийж байгаа. Тэгэхээр одоо муу сургаад гарсан бол дэд сайд хийхгүй байсан бах ойлгомжтой тийм ээ. Гэхдээ нэг асуулт байна. Одоо энэ чинь ардсан засгийн жилүүд гэдэг юм одоо энэ ардсан нам төрийн эрх барьж байгаасаа одоо Кембрижийн сургалт одоо ер нь барууны хэл Америк англи хэлийг л одоо ер нь баг нэгдүгээртээ болгоод орс марсыг ер нь баг хэрэггүй л гэж юм. Гэтэл танаач одоо бүх юм а төвд хэлээр явуулаад байдаг. Одоо ингээл хараа. Одоо төвд гэдэг маань одоо
төвд хөлийг ашигладаг орн дэлхий дээр одоо хаанч байдгийг төвдөөс өөр. Гэвэл танайх одоо энэ бүх номнууд чинь таны мэдсэн номнууд байна л да. Тэгэхээр төвд хөлөөр бичсэн байх. Тэний ч одоо жирийн хэргийн уншаад ойлгохгүй юм байна. Төвд хөлгүй бол танай сургуульд бол англи хэл төвд хөл хоёроор сурдаг гэнэ л дээ. За англи ч одоо зүг байх. Төвдээр биш нэг өөр хэлээр за харах байхгүй. Тэгэхээр би түрүүн таны юу гэж эмчнэрийн хувьд бол шал өөр шүү дээ. Цалин мөнгө бол эмчнэр бол дээд боловсролтой хүний цалин мөнгө аваад явдаг. Лам нарын хувьд бол Монголын бурхны шинийн лам нарын цалин өнөөдөр тийм байгаа шүү. Тэгэхээр эмчнэртэй нэг холж одоод ойлгож болохгүй. Танаа нөгөө оточ маран би эмчнэр өөр. Энэ сургуульч одоо 500-аад оюутан, 600-аад оюутан гэх юм. Өнөөдөр би түрүү орд нэг жоохон зураг дарлаа л да. Тэгс нөх хөшин бараг 70-аад насны нэг гадаад нөхөр сууж байна. Заа, Франц хүн сурдаг. Танаа сургуульд тий. Тэр олон Монгол залуучуудад 1 дугаар курс юм уу 2 дугаар курс юм уу 2 дугаар курс Монгол хэлтэй юу Монгол хэлтэй Тэр Францаас Монголд орж ирээ сурж байгаа юм Тий 70 настай Төлбөр төлөх үү Төлнө Ингээд танаас сургуулийн төлбөр хэд байх Отч маран би дээд сургуульд орыг үл Одоо 2,895,000 төгрөгийг сая удирдах зүйл шийдсэн байна 2,800 за 2,900 орчим төгрөг байна тийм ээ Жилийн төлбөр нь Тий гэхдээ эмчийн анги юу эм зүүч соёлхоо энэ төр нь бол сая 700 гэдэг юм ян зүр Дээр нь бас философич анги гэж байсан тий. Бүддийн судлаач. Тэр бол сая 200 хэд байгаа болоод мэрэгжил нь юу болж төгсөх вэ? Төгсөөд одоо тэндээс бол лам ховрог болоод явах байна. За мөн одоо гүн ухаан заагаад явах тий. Түүх нийгмийн багш болоод явах. Лам хувцтай байх шаардлагагүй. Байхгүй. Тэнд бол ян зүр. Гэхдээ та энэ номнуудаас нэг жоохон тайлбарж өгөх үү? Энэ олон ном таны зөвхөн номнууд байх. Энэ юу л тий? Энэ Бидний одоо оюутнуудаа зааж байгаа төвд хөлний сурахч хэл тээ. Дөрөвт хэвэл байна. За энэ ягаад төвд та төрөнд хэлээд байна л да. Энэ төвд хөлийг ягаад заана. Тэгэхээр ийм юм аа. Уламжлалт ангаахны яг мэрэгжлийн хэл бол одоо төвд хэл дээр байгаа. Бид нар ягаад өөхтөр ингэсэн байна. Тэрээс уламжлалт ангаахан гэдэг маань төвдөөс үүссэн гэж ойлгож байна. Үгүй ээ. Монголчууд ч нь бол торгоны замаар хүнийгүй үед бол уламжлалт ангаахантай байсан байна. За. А сүүлд нь энэ одоо урсгалын чиглэлийг авахтаа бол төвдүүдээс бол бид нар бас сурч авсан юм байна аа. А гэтэл Монголын эрдэмтэд яг үнэн чанартай маш олон судар номыг төвд хэл дээр бичээд ангаахны сур усны зохиол бүтээлүүдийг хийцэн байна. Тэр үедээ нөгөө монголчууд чинь нөгөө өөрийнхөө чадлыг бусад тэр адилхан орондоо үзүүлж ийсэн байж шүү дээ. Тэгэхээр монголчуудын хийсэн ангаахны одоо тэр сурах бичгүүд бол төвд эмчнэрийн гарагийн одоо ширээний ном болоод байж гэнэ. Одоо юу? Одоо ч байна. Уу за. Тэгэхээр бид нар энэ хилийг сурсанараа яаж байгаа гэхээр монголчуудынхаа хэдэн зууны турш хийсэн тэр зохиол бүтээлүүдийг өөрсдөө мэрэгжлийн төвсөнд уншиж одоо судлах нь бол ач холбогдолтой. А нөгөө нэг талаар бол төвдийн асар олон эрдэмтэд энэ төвд хэл дээрээ бас ангаахны зохиол бүтээлийг төрөвцөн байж тэг. Тэгэхээр энийг нь одоо үзэж судлах бол маш ядаж жоох. За энэ жишээлбэл бид нэр яг та түрүү яаж ил дандаа мөнгө төвдөр яахгүй те. Энд чи одоо онц зүй нам гаргасан байж байгаа. Онц онш зүй нам. Тэг уламжлалт ангаахны онц зүй гэдэг. Тэгээ энэ бол одоо их сайхан хийсэн байл те. Яг Монгол дор одоо бидний мэддэг хэрэг. Тийм Монгол дор одоо хийгээ. Тэгээ энэ чинь 30,000 зураг оруулсан байгаа. За тийм. Ингээд энэ зургууд нь харагдаад цаана онл нь явж байгаа юм. Энэ зураг болгон цаана нэг ангаахны том онлуудыг шингээсэн байгаа юм л да. Төрөө би танаа нөгөө эмийн үйлдвэрлэлөөр орж харлаа. Том том одоо бараг 40-50 хилийн том савнууд дотор л нэг урамлууд байна. За. Тэрийг 100 түүх үү? Намар түүх юм. 100 зуны ихэн сард одоо хаврын сүүл сард түүхч урагмал байна. За зуны одоо ийд одоо төвүүдийн цагаар нь төвх ургамал байна. Хин төвх? Намар одоо төвх. Тэгэхээр бид нар бол оюутнуудынхаа дадлагын төвшөнд одоо яг стандартын дагуу төвх юм байна. За зарим нэг одоо бидний төвж болохгүй бүр хол одоо 2000 кил орчим яг бүр одоо тэр дорнотын хил рүү энтер байдаг юм шүү дээ. Тэрийг одоо явж л байна л да. Тэгвэл бид нар бол зарим үед бол биднэрт одоо орон нутагт байж байгаа. Яг тэрнийг биднээр заалгаад яг тэдний хугацаанд нь яг за одоо ингээд яг аван шүү тэрийг ингээрэй гэсэн хүмүүсээс бид нар бол бас авдаг юм байна. Байна хөө. Тий, тэгээд за нэг хэсэг нь бол гадаадаас импортоор оруулж ирч байгаа. Асуулт. За одоо юу гэдэг вэ? Энд чинь юу гэдэг л одоо ямар нэгэн өвчөөрөө дэндэгт очиход нэг юм ахт чийдэг юм. Үгүй ээ, эм бичнэ. Рецепт чийдэг юм. За нөгөө юу гэдгийг тодорхой ямар өвчин дэр их юм дэ одоо
апчекаас нэг 20 мянгаар авч байгаа юм бол танаахаас хэдээр авах вэ? Уламжлалт анагаах ухааны эмийн одоо үн бол ер нь харьцангуй бага байгаа ш. Хямдхан гэсэн. Хямд байгаа. Одоо толгой өвдөл болохгүй бол апчекад очих юм авснаас танад очих ямар ч хэсэн мөнгөний хувьд хямдхан байх. Хямд. Цаад үр дүн ямар байх вэ? Илүү сайн байх. Сайн байх. Тэгвэл отой ер нь нэвтрүүлэг дуусахад 11 2 минут үлдлээ үзэгчтэй. Тэгэхээр та бүгд одоо нацагдорч хамбаас асуух зүйл явбал уцтаж асууж болно. Би дахиад хэлье, манай өнөөдрийн нэвтрүүлэгт Монгол улсын хүний гавья дэмж профессор Хамблам Дамдын сүрэнгийн нацагдоржгоо оролцож гээ. Тэгэхээр нацагдоржгоо бол Монголын уламжлалт эмнэлэг сургалтын төв Мамд Атсан хийдийн одоо ерөнхий хамб тийм ээ. За дээр нь энэ бусдад туслахгүй анагаах ухааны Мамбат Атсан хийд оточ манрам дээд сургууль Мамбат Атсан эмнэлэг Мамбат Атсан эмийн үйлдвэр гээд дотроо дөрвөн ийм салбартай юм байна. Мөн ацуд орж байгаа бол эрүүл мэндийн яамны уламжлалт анагаах ухааны ерөнхий мэрэгчлэлтэн юм байна. За таны утсыг авлаа. Далтай утснаас ярьж байгаа та зургийнхаа дуу аярхан болгочоод утсаараа шууд асуултаа тавихгүй юу? За таныг сонсож байна та асуултаа. Я төлбөрний ямар үнэтэй байж яг жилийнхэн төлбөр. А түрүүн нацагд орж байгаа хэлсэн шүү дээ. Гаднаас орж ирээд анзаарсангүй. А за төлбөр бол дээдл нь 2,900 байсан. Эмч болыг үү? 2,895,000. Жилийн төлбөр эмч анги. А эмзүү совилхуу бүддийн гүн ухаан бол тэрнээс доошо байгаа. 2 сая зарим нь гарсан байгаа. Зарим нь бол дандаа сая 2-300 тал байгаа. Да. Да. Эвэ астал өвчнийг одоо манай улам шавар ухаан ангаах боломж байна уу? Юу? Ямар өвчнийг оо? Астал боронхит гэдэг. Астмик. За энэ дээр одоо өвчин байгаа шээ астал ахыг боронхит. Тийм ээ ойлгож байна. За юуны өмнө бол бас та хэдэн жил одоо энэ өвчнөттэй байна? А юуны одоо багасаа яг тийм үү? А за тэгэхээр энэ эхлээд бол үзүүлээд тэрний дараагаар бид нар ямар үе шатанд нь байж байгаа гэдгийг мэдээд тэгээ уламжлалт анагаах ухааны эмийг тодорхой хугацаагаар уух юм бол үр дүн бол маш сайн байдаг шүү. За тэгэхээр хэдэн нийт багш тав танаа сургуул? Одоо 50 хэдэн багш. 50 хэдэн багшлаа. Багшны цалин одоо хэд авах вэ? Багшны цалин бол доод нь одоо хамгийн шинээр орж байгаа багш бол 500-аас тэгэл 800 сая гараал явж байгаа. Та ингэ цалин авах аахгүй юу? Би яг нэг 7-8 жилийн өмнөөс манай отч марам дээр сургуулийн өдөрдох зөвлөлд хуралдчихэд надад Альбиусны цалин өгдөг болсон. За би дараагийн хөнийг авлаа. Та зургийнхаа дуу айрхан болгочоод уцаараа шууд ярихгүй таныг сонсож байна. Таны сонсож байна? Таны. Таны сонсож байна та ярихгүй юу? Аа. За хөөхтэй багасны одоо уламж гараах үнцэг хэлэх санаатай ба. За. Тэр одоо багас хүсэл шийдвэрлэх хийх хэрэгтэй тэр хөөхтэй. Аа. Хөөхтэй одоо хэдэн асуулт байх боломжтой. За тэгэхээр юуны өмнө би тань зөвлөгөө өгөхөд хүүхдээ бол 12 жилийн бол маш сайн одоо төгсөх хэрэгтэй. За тэгээд хийм биологийн шалгалтыг бол бас илүү давуу сайн одоо үзэж ЕШ-ийнхаа одоо шалгалтыг бол их амжилттай өгөх хэрэгтэй.
За төвд гэлийг бол одоо заавуучгүй зааж үзүүлэх гэж бол шамдаад хэрэггүй. Тэр отчмарын дээр сургуульд ороод ирсэн цагаас чинь бол төвд гэлийг бол мэрэгжлийн төвшөнд 6 жил бол манай багш нар бол мэрэгжлийн хил дээр уламжилт анагаах ухааны хичээл явуулдаг учраас бол тэр 6 жил бол та танай хүүхэд одоо сайн судлаад өндөр мэрэгжлийн одоо мэрэгжлийн хилтэй болоод анагаах ухаанаа судлаад гарах бүрэн болцоотой. За баяр. Гэхдээ тэгэхээр за нэвтрүүлэг дуусах тунд өгчээ 5-6 минут би нэг өөр асуулт асууя л да. Тааж одоо 58 насндаа орж байна гэдэг маань бас тэр социализм би сайхан муухай зүйлийг үзээд авсан байна. Тэгэл. Зүгээр би одоо ингээд 24 жилийн дараа өндөрлөгөөс харахад тэр муулаад байсан социализм үед маань одоогийнхтай адилхан ийм олон архичд байсангүй үнэн үү? Тийм ээ. Энэ ажилгүй хүмүүс, энэ гутран гүзэлтэй хүмүүс их ууртай биеиндээ таарахдаг ийм байдал энэ олон орон гэргүй хогны цэг дээр амьдардаг нарангийн ингэр улаан жолоотын хогны цэг дээр амьдардаг тийм хүмүүс байсангүй шүү дээ. Гэтэл энэ нийгэмд бий болчлоо. Шалтгаан юу вэ? Бид хааши яваад байна Монгол улс? Зөв зүг рүүгээ яваад байна уу? Буруу зүг рүү яваад байна уу? Би танд их товчхон хариулъя. Тэгээ хүмүүс яаж ойлгох намайг? Яг энэ чанартай коммунизм үеч гэсэн сайн тал байсан. Аа, сар талч байсан. Гэтэл коммунизмын үедээ бүх хүмүүсийг нэг үлийн үртэй болох гэж ингэж одоо цагирганд оруулж ингэж хүнсэн байхгүй. Жишээлбэл бүх инженерүүд яг нэг тогтсон цалинтай, техникийн ажилтнууд нэг цалинтай, тэгэл байна гэдэг. Үнэ. Аа, одоо энэ ардчил гэдэг энэ зах зээлийн хувь юу юм бэ гэхээр миний ойлгож байгаагаар бол чи бол ерөнхийлөгч болох тавилантай бол ерөнхийлөгчэн бол чи гуйлагч болох тавилан байвал тэр лүгөө явж болох үе таалах чинь нэгчлээ шүү гэсэн ийм зарчимтай явдгийн байна гэж би бол ойлгож тавилан гэхээр тэр юм бол тэгэл одоо тийм л тавилантай бол гуйлагч болно гэсэн үг үү? Гэхдээ тэгтэл чи нара тэрийг өөрө тэрнээсээ ажилсаг зан чанар байж гэж гарддаг болохоос үүш нөгөө чанар нь нөлөөлөд байхтар нь тэрнтэйгээ нийлээл би муу хүн би ядуу хүн би одоо ингээд чаддгүй хүн гэдэг үйл яг тэр лүгэл яваад байгаа шүү. Далай лам ингэж хэлсэн байнамаа. Энэ дэлхий дээр энэ дэлхий бол хүн төрөлхтний хэрэгцээг хангах нөхцөл энэ дэлхийд байгаа. Харин хүний шунлыг хангах нөхцөл байхгүй гэж. Тэгэхээр одоо энэ Америкийн систем буюу энэ ардсан систем гэдэг маань та чадж байгаа бол тэр үнтэн бол хамаахгүй. Аа тэр чадахгүй юм тэгээд одоо ядуу амьдрэх юм уу ингэж хэлээд байх шиг надад санагдаад байгаа. Тэгэхээр юм шүү дээ. Бид нар өнөөдөр яг үн чанартай нэг хүнийг энэ ядуу хүн байндаа гээл үл ойшоогоо ч юм уу үл хайрлах юм бол тэр хүн бурхны бүрлөөч явж иж магадгүй. Тийм учраас буддизм юу гэсэн гэхээр амтэн болгоныг энэ тэнцүү хайрлаа. Амтэн болгонд энэ тэнцүү энийн жасралаа өгөө. Тэр хүний чин сэтгэлээсээ одоо дуслаа. Би бол нэг юм дээр энэ Монгол улсын энэ одоо ард түмний юу яа ч өгтөр яг үн чанартай нэг системээс нөгөө систем рүү ороход нэг хэсэг нь бол бараг тэрэндээ ингээд бодоо байж итэл энэ их хурдсанд ороод явцсан байхгүй юу? Тийм учраас би юу гэж боддог вэ гэхээр энэ ард түмэнд амьдрах ухаан их сайн зааж өгөх ёстой. Амьдрах ухаан. Амьдрах ухааныг тэр дэше шат шатных нь амьдрах ухааныг зааж хүн болгоны толгой айлах юм биш үү? Тэгэхээр шат шатных нь амьдрах ухааныг зааж дээшлүүлэх ёстой. За таныг сонсч байна, таныг авчлаа яах вэ? За та би нэг энэ төлөв хэсэв. За. Аа. Тэгэхээр наадахчин болохоо нэлээ хүнд онштай байна. Тэгэхээр энийг бол бид нар үзчихэж л танд одоо тухайн үед одоо үзснийхээ үндсэн дээр оншлоо тэгээд хариуг нь хэлэх хэрэгтэй байна. За зүгээр Европ одоо эмчилгээнийхээ хажуугаар юм уу тодорхой одоо тэр эмчилгээ зогсоох үед уламжлалтыг хэрэглээд ингээд явах юм бол бас энэ тустай сайн эмчилгээ бол байдаг.
А тэгтээ яг ямар шатанд яаж явж байгаагаас л энэ шалтгаална. Тийм ээ. За мэдээж өзөгчтэй одоо хамбал аммаа нөгөө бидний хэлдгээ бурхан биш шүү дээ. Бас тэгэл ингээд уцаар харингуудаа тэр үнийг тэгэл эмчлэнэ. Тэрэн зүгээр буруу гэж хэлэхэд хэцүү. Ямар ч эмч хүний үзэж харж шагнажээж одоо таавал шин одоо суц барьж хэлнэ шүү дээ ораач тийм ээ. Та миний суцыг өрөөд намайг нэг оншлоотгүй. Үздэг одоо тий нэгдүгээр тэр чинь нэг цаг хугацаа гэж байна тий. Хоёрт нь бол яаж одоо суцаар яаж оншлох вэ? Хэлээр яаж оншлох вэ? Шээс тэр бүгдийг бүгдийн зохицуулгаж ийж зохиц оншлогоо тавь шít. Тэрээс л нэг нь үсчээд нөгөө талыг ингээд ячих юм бол энэ чинь онши алдаа гарвал тэр хүнд ч хэцүү, эмч ч хэцүү. Тийм учраас бол уламжлалт анагаахны оншлогоо бол их зохиц зэгцтэй тийм нарийн оншлогоо байдаг. Тэгэхээр шууд л одоо үзэл ба тэх юм байна гэж хэлэхэд аль чимлэх хэцүүл байх л да. Дараагийн нэг асуулт баг нэвтрүүлэг маань дуусах тийшээ хандж байна. Та хэрв дахиад шинээр төрвөл шинэ амьдралаа яаж эхлэх вэ? Дахиад ингээд лам болоод анагаах ухаанд ингээд явах юм уу? Өөр бизнес хийгээд явах уу? Улс төрч болох уу? Тэгэхээр яг энийг хэлэхэд бол мэдээж одоо бүддийн үүднээс авч үзэх юм бол амьтан болгон хой төрөлт. Хой төрөлтөө дахиад одоо эрдэнэ хүмүүний төрлийг олоод тэр гэгээл рүү ойртох энэ буйн номынхаа юм л одоо шамданда. Эндэл ерөөл тайлбарна. Та шин Монголын бурхан шашинтны төв гандан тгчлийн эдмийн хамлан болж болох уу? Таны хувьд хэзээ? Гэхдээ ер нь тийм боломж байдгүй. Одоо тэр чин бас та чин жирийн жижиг лам биш. Том хамлан тий. Шин одоо чоож ам цам магадгүй эзэ нэгэн цагт алан тушаалаа өгөөд дараагийнхаа үнийг тахуу таныг тавьж болох уу? Энэ одоо болдгүй юм эсвэл оточ хүн өөр байх юм оточ хүн тэр бол биш. Тэгтээ би бол нэг тийм хүсмэргүй нэ. Би өөрөө одоо яг энэ цаг үед тийм ээ хариуцсан ажлуудаа л нэг сайн хийх хэрэгтэй. Тэ. Үзэгчдээ манай өнөөдрийн нэвтрүүлэгт би дахиад хэлье. Монгол улсын хүний гавья дэмж профессор Хамлам Дандинсэргийн нацагд орж байгаа оролцож байна. Тэгэхээр нацагд орж байгаа бол эрүүл мэндийн яамны уламжлалт анагаах ухааны ерөнхий мэрэгчлэгтэн буюу Монгол улсад одоо уламжлалт анагаах ухааны чиглэлээр үйл ажиллагаа явуулъя гэсэн өвөр монголч хүмүүс ирдэг тийм ээ. Одоо суц барьдаг, яадаг гэдэг тийм усуд идэг зүү тавьдаг. Мөн бусдад туслахгүй анагаах ухаан мамд атсан хийд. Оточ мандрам дээд сургууль. Мамд атсан эмнэлэг, мамд атсан эмийн үйлдвэр гэдэг ийм дөрвөн аж ахуйн нэгжийг удирдахгүй юм байна. Өнөөдөр би тэрнээгээр очиж хэдэн зураг дарлаа. Үнэхээр би урд нь нэг лам өнгөхөр л одоо нөгөө уншаад ингээд төвдөр уншаад байдаг л одоо тийм л хүн гэж бодоод байсан чинь нацагд орж байгаа бол тэнд бол бас том үйл ажиллагаа хийдгийм байх. Та нар өөрсдөө мамд атсан хэд дээр очиод тэр оточ мандрам дээд сургууль руу нэг ороод шахаад хараараа утаггүй ажилтанд орох гэж байгаа эмнэлгийг бас нэг зарим нэг хүн хөвтгөл байлгүй тэнцээ очиод үзэх хэрэгтэй буруудах юм байхгүй ямар ч байсан. Тэр та үзэгчтэй хандаад хэлэх ямар юм бэ? Одоо нэвтрүүлэг маань дуусах тийшээ хандж юм да одоо. Бурхан шашны талаар ярих юм уу? Эрүүл мэндийн талаар ярих юм уу? За, юуны өмнө таны телевиз Монголынхаа ард түмэнд ингэж одоо хүмүүстэй уулзууж, бас сэтгэл санааг нь сонсож, харилцсан энэ сайхан нэвтрүүлэг хийж байгаауд танд болоод танай телевизийн хамт олонд одоо талархаж байна. За, энэ Монголын ард түмэн бол уугуул одоо эрдэмлэг ард түмэн. Бид бол шашин гэж ярьж байна. Яг үнэн чанартай дэлхийн сор болсон бүддийн энэ 10 том салбар ухааныг авсан ийм ард түм шүү. Тийм учраас энэ их том салбар ухаануудаа их сайн хөгжүүлж тэгээд ерөөсөл одоо энэ сайхан эрдэнэ хүмүүнийхээ төрлийг л бид нар биеийнх нь хувьд эрүүл байлгамаар байна. Оюун санааных нь хувьд эрүүл байх хэрэгтэй байна. Аа тэгээд бусдад тус болж энэ амьдралаа нэг баяр баясгалантай өнгөрөх нь бол эрдэнэ хүмүүний амьдралын маш чухал утга учир байгаа юм аа. Тийм учраас Монголын ард түмэн маань одоо өөрсдийнхөө уугуул, шашин, соёл, ихэстэй эцсийнхэн одоо сургаал номлыг одоо сайн судлаад тэр сайхан судалсан соёл энэ их сайхан сургаал номороо бол үр хүүхдээ хүмүүжүүлэх хэрэгтэй байна. Аа ингээд бүгдээрээ хоорондоо нэг эвд шаацгаа буг барьна гэж монголчууд ярьдаг тийм. Эвдтэй бол хүчтэй гэдэг тийм. Тийм учраас бол шат шатандаа эв найрамдалтай нэг нэгийг одоо сайхан хүндэлсэн
ийм одоо ёс зүйтэй сайхан нэгэндээ бас нэг инээд баяр баясгалаа өгсөн. А тэгээд нэг хүний сайн талыг магтаж хэлдэг улмаар байна. А тэгээд хүний ачийг бас мартдаггүй баймаар байна. Тэ. Энэ бол би бол амьдралдаа хүний ачийг мартчихул гэж л их санаа зовж явдаг да. Багш нарынхаа ачийг ч мартаж болохгүй, ард түмнийхээ ачийг ч мартаж Энүүхэ хайжууд надад өнөөдөр ингээл зүгээр нэг зам дуулсан хүний сайхан мэдлийн явсан хүний ачигч нэг дурсаад тэ ямар сайхан юм бэ? Нэг юм үг байдаг л да. Сайн хүнд муу юм битгий хий. Мартдаггүй юм. Муу хүнд сайн юм битгий хий. Ойлгодгүй юм гэж үг гэдэг. Та тэрийг нэг тайлбарлаж өгөөч зөв буруу. Би бол ингэж ойлгож байна. Ямар ч хүн хүмүүний сэтгэлд сайхан зураг гэрэл гээгээ болж үлдэж явах нь л одоо хамгийн чухал. Өнөөдөр хин ч гэсэн одоо жишээлбэл би хөдөө явж штэ. Ингээл нэг дугуй хагарчлаа. Тэгтлээ курс зогсоод гоо тэрийг дуслаад өглөө. Би тэр хүнтэй тухайн үед нь танилцлаа, уулзлаа, нэрийг авлаа тий. Дараа нь би хэдэн жилийн дараа би ингээ явж хахад нэг тийм хүн зогсоо тий. Надад нэг дус уусан доо гэж л энэ зүрх сэтгэлд минь нэг тэр хүн болоод зураг болоод үлдчихэж байгаа. Ийм нэг дусыг нэг нэгэндэл одоо үзүүлж явах нь их сайхан юм даа л гэж одоо боддог штэ. Та монгол хүн бас эх орнч хүн бидэ гэж бодож байна. Сүүлийн үед Монгол улсын эдийн засаг бас хөндрөл учрлаа. Хүмүүс их ярьж байна, эдийн засаг хятадуудын гарт орлоо гэж яриад байна. Бид 70 жил, 75 жил Орос ахнаар гэж жаад 90 онд хөгөөд гаргацсан. Одоо Пүүчэн утгагүй их гэж байна. 24 жил бид Америкийг одоо махтад шүтээд явлаа. Цаашаа бид алийн гол найзыг их вэ? Дууслаа гэж нэвтрүүлээ. Юунаас хэлж чинь танд сүүлийн хариултын үг. Тэгтэр бол манай буддизм бол одоо төв үзлээр явуул гэсэн. Төв үзлээр. За ойлгомжтой. Үзэгчдээ тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэгт дахин хэлье Монгол улсын хүний гавьяа тэмч профессор Хамблам Дамжин сүргийн нацагд орж байгаа оролцлоо. Энэ нэвтрүүлэг маргааш өдөөс өмнө давтан мөн түүнес хадна би өөрийн Facebook хуудаснаа facebook.com Улаанбаатар гэдэг хуудаснаа энэ ярилцлагыг тавина. YouTube дээр A59Go гэдэг аккаунтад мөн тавина. За танд баярлалаа. Таны ирээдүйн ажилд амжилт хүсье. За баярлалаа. Таа ихсэн амжилт хүсье. Үзэгчдээ баярлалаа.